Өнөөдөр Чингис хааны үндэсний музейд үнд үзэмрүүд хүлээлгэ өгөх ёстой боллоо. Сүгбаатар аймгийн Онгоц сумын 5 толгой дурсгалт газарт хийсэн малтлагаас гарсан өвөрмөц хийцтэй эмээл, банзан авс болон эд үлгийн зүйлсийг хүлээлгэ өглөө. 2022 оны 8 дугаар сарын 29-өөс 7 дугаар сарын 17-ны хооронд Монгол Улсын сургуулийн археологийн судалгааны төвийн судалгааны баг Франц улсын Цүлийн баг хэр талын хүрээлэнгийн санхүүжилтээр Сүхбаатар аймгийн Онгоц сумын 5 толгойн дурсгалт газар малтлах хийсэн байна. Энэ дурсгалт газраас монголчуудын гар хуралтын хөгжлийг бүрэн илэрхийлэх эдл хэрэглэл гоёл чимэглэлийн зүйлс олдоод байгаа. Жишээ нь 56 дугаар булжнаас ижүүрэн тоног хэрэгсэлтэй адуу дагалдуулсан язгууртан эмэгтэй оршуулга олдсон байна. Оршуулгаас галт шуу төрсөлсөн алтан чимэгтэй эмээл, богтаг малгай, хазар, худрагын мөнгөн чимэглэл, арьсан гавтгай зэрэг үнд дурсгалууд илэрснийг Чингис хаан үндэсний музейн үзэмрийн тамхинд байрлуулсан нь энэ юм а. За энэ Чингис хаан үндэсний музейд шилжүүлж байгаа энэ олдрууд бол Сүхбаатар аймгийн Онгоц сумын 5 толгой гэдэг дурсгалт газрын олдрууд байгаа. 22 оны малтлагаар илэрсэн олдрууд. 22 онд бол манай Монгол Улсын их сургуулийн археологийн судалгааны төв бол 2 бош малтсан. За энэ 2 бош бол одоо Монголын Юань улсын үеийн язгуурт их стецийн ийм оршуулгууд байна. За 22 оноос хойш соёлын үеийн үндэсний төвдөөс сэргийн сурвалт хийгдсэн байгаа. Соёлын яамны зүгээс энийг дэмжиж санхүүжилтийн гараар шийдэж өгсөн. Тэгээд одоо Чингис хаан үндэсний музейн үзмөр болоод энэ үндэсний танхим 6 давхрын танхимд бол ингээд тавигдчихэ. За энэ дурсгалт газар маань болохоор Монголын одоо эзэнт гүрэн дараа нь байгуулагдсан Монголын их Юань улсын үеийн язгууртан их стецийн одоо маш ховор байдаг ийм дурсгалт оршуулгын дурсгал байгаа юм. Маллах судалгааг нь бол 2004 оноос манай Ахмад археологч Мүйсийн профессор Навангу эхлүүлсэн. За 10 онд би бас судалгаа явуулаад бас маш үнэтэй олдрууд илэрсэн байгаа. Тэдгээр олдрууд бол бас Чингис хаан үндэсний музейд аль хэдийн байршсан байгаа. Тэгээ 22 23 онд бол маллах судалгаа үргэлжлэж байгаа юм. Энэний одоо эхний дээж хэсэг нь бол 22 оны энэ олдрууд ингээд сэргийн сурвалт хийгдээд дотоод ерөөсө тэр ингээд үзмөр болоод тавьж байна. Монгол Улсын сургуулийн археологийн судалгааны төвийн хэрийн шинжилгээний баг 5 толгойн 2 монгол булшиг 2022 онд малтан судалсан. 56 дугаар булш нь 7 метрийн голчтой цагирган хэлбэрийн чулуун дараастай дурсгал юм. Үнд олдруудыг соёлын үеийн үндэсний төв сэргийн зурлах газарт шилжүүлж Монголдоо сэргийн зурлаж дууснаар энхүү үзэгчдийн хүртэл болж байгаа юм а. Матлаар нийт 51 дисийн 164 ширхэг олдуурыг гаргаснаас Чингис хаан музейд 26 үзмрийг хүлээлгэн өгөөд байна.